Hey guys, batışıgın. Dara geçerli de taftan mörül. Umluk içedir bir din tekşimtik tur tursun baba. Karım elde Ata bir in içedir, oğlum bir umluk içedir, dara geçerli de doğu sülçodun uğur yandın din dursu tur hikzana geçilsin. Gide yeterine vada din dira sitin zirnim çetki batsa, zirnleri yemiş hikzana. Ate bir umluk içedir de video harcağı bir durgun gibi çetsin baba. Ne yandası değil. Olur neydi? Uygun bir şey. Ündür güç. Yaksıda. Ya tır bitmeyin. Dil kısmını basa. Ne ündür güç diyor. Sedat. Evet. Vakt. Uygun minal. Ama bu sanatçı. Hayır ettiği. Zorunda öyle. Lago. Nasıl bitmeyin. Dil kısmını. Ündür deyip. Hatta. Hangi kitabın channel ile tanır hangi kitabın bizim masasın channel daha indir bir Hour of Code dedin hangi kitabın basın içeriği artık neydi ne var dedin şimdi hangi kitabın içeriği arasında dedin rekti ata çoktan rekten gidin zor için indi işte kansır rekti bu biçin Тэгээд доор нь нянд энэ бас энэ хичээлээ багш энэ өөр жаа та нарын энийг бас сонирхож үзэрэй гэж санал болгож байна. Хаан хитэмиг. Энд дээр зөвхөн рефт хийчихсэн юм. Харин миний видео болохоор арай ялгаатай байгаа. Тэгээд би арай код талаас заасан. Яг энэ рефт гэдэг нь бол энэний одоо контекст рефт гэсэн байгааг зөгийн код нь л Энэ сартаа тэнийг харуулж өгсөн. Бид нэр одоо rectangle зураа сурцсан. Гэхдээ бид бас хідэн зүйл одоо энийг ерөө будахаар бол яах вэ гэж бодчихж магадгүй зарим хүмүүс одоо дөрвөн хичээлдэр би нэсээ хоёр янзаар зурна. Нэг нь хүрээгийн зурж одоо нэсэл бодож олно гэд. Тэгхийн бол бид нэр fill гэдэг команд чинь. Команд гэж одоо энийг ярихгүй одоо энэ parentheses-ийг одоо бид нэр компьютер хэллэр нэрээ. Энийг бол function гэж нэрлэдэг баг. Function ямар нэгэн function байгаа чи тэгээд дараа нь function гэдэг утгаар ажиллана. Энэ function ямар нэгэн зүйлийг энэ нь болохоор бидний одоо энэ зүйлс нь function байгаа дандаа энэ тэрний command чинь дугуй нэг хэлсэн байна. Reading гэдэг нь дотроо React гэдэг function та stroke fill гэдэг нэг function утгатай. Одоо save гэдэг нь refresh хийх тарай. Одоо харсан бодцсон. Та нар зарим нь өнгийн солио гэж бас бодож магадгүй. Гүрэлэн тэгээд цэг fill style style гэдэг үсгийн том том жижиг үсгийн ялгаатай. Тэгээд тэнцүү quotation mark дээр quotation mark дээр өнгийн одоо код авсан. Чигэл green тэгээд цэг тасал save refresh эсвэл red stroke style гэж бас байгаа. Энтэйг адилхан. Stroke гэж юу гэсэн үг вэ гэдэг нь харж байгаа би. Бас мэдгүй юм. Зураас гэсэн үг нь энэ дээр хэрэглэгдэж байгаа юм шиг байна. Just энэ дэс үг нь сайн авсан. Гэхдээ stroke миний бүлүү тэгээд сэв тэгээд fish тэгээд одоо энэ ямар ч өөрчлөлт орсныг харсангүй. Очиг нь stroke гэдэг команда шата function гэдэг утгаар ажиллаагүй. Stroke үүсэх тасал save fish. Одоо харсан бол энэ харж байгаа маш нэг их нарийнхан одоо энэ цэгийн зураас тарай гарцсан байна. Эдгээр та нарын зарим нь бас байхш болов бид нэнд ямар хэмжээгээр бичээд байгаа юм гэж одоо шийдвэл
Бид нэр метр, сантиметр, миллиметр, эсвэл километр янз янз хэмжээгээр ярьдаг. Бид тэгвэл яг энд ямар хэмжээгээр яваад байна гэхээр бидний пиксель гэдэг хэмжээгээр ярьж байгаа. Пиксель гэдэг нь маань болохоор энд элексон дотор байгаа өчүүхэн жижигхэн цэг гэсэн үг, ганц цэг. Тэгээд одоо бид нэр энэ ректангл зурх техникийн ректангл маань одоо урт нь 200 гэсэн маань тийм үүндээ 200 ширхэгийн Тэгвэл зураас зурж үзье. Зураас. Одоо энэ 200 пиксель зүгээр дан зураас зурлаа гэж бодоход үнэн 200 ширхэг жижигхэн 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 цэгнүүд гэсэн үг. Тэгээд энэ маань одоо нийтдээ 200 өрчгөн надад хараад байна. 200 өргөн нь 55, өндөр нь урт нь 200 өрчг нь 55 тэнцүү 11,000 пикселийн дотор зурагдсан байна гэсэн. 11,000 пикселийн тойроо 1 пиксел хүрээ. Энэ строк. Тэгээд фил гэдэг нь доторхын бодхын хэллээд байгаа. Энэ строкийг одоо пикселийн хэмжээг нь би яаж заахыг харъя. Упс. HTML5 stroke на лайн итгэж зураасны өргөн гэсэн хүрээлэл цэг line width нэгэ 5 гэж одоо тэгээ сев үзье. Одоо 5 пиксел өргөндөө строк мөн гадарсан 15 сев refresh. Энэ дэлгэснэр байн гэж refresh дарах хэтрага тагаад F тэгээд гадарч болно. Keyboard. Энэ text editor select control S. Тэгээд F tab. Stroke color feed style stroke style with line it та 20-с 30 минутын хооронд би 10 минутын хооронд энэ янз бүрийн стилүүдийн заа гэж бодсон. Тэгээд миний заахыг гэсэн баг л болчлаа. Бид үүнийг үтсэн гэдэг нь гис нэг юм амжилт заачих юм тий. Одоо шийдэл бид одоо энэ feed гэдэг командыг ганцхан өгөхөд энэ хоёулаа юу болчихжээ? Улаан болчихжээ. Хэрэв би энэ ихний харж байгаа бол эхдээд бидний rectangle доор нь дахиад нэг rectangle байгаа. Эхдээд rectangle-д бид нэр stroke-оор зураад хоёр дахь нь feed байхыг магадгүй тэгж зурхыг хүсдэг гэж боддё. Тэгэхэд бол бид нэр одоо яах вэ? Энэ маань автсан ч гэсэн ялгаагүй яг л адилхан ингэ зураад байгаа. Тэр бид ямар нэгэн аргаар энд ихэссэн эхний дөрөв одоо тэгж юмснаа энд болохоор эхнийх нь дууссан. Тэгээд эндээс одоо хоёр дахь дөрвөж нь ихэлсэн гэж гэдэг бид нэг компьютерт хэл хэрэгтэй гэсэн үг. Тэгээд тэрхийн бол бид нэгийн пат нэгийн пат энэ пат энэ надад чинь нэгийн пат энэ командыг бид нэг ашиглах хэрэгтэй. Энэ контекст гэдэг нь одоо бидний хүрээлэл эн HTML 5 canvas дотроос циком гэд энэ шиг ороод та нар энэ илүү их сурч байгаа HTML 5-ын талаар сурах юм. Энд одоо text яаж бичих вэ? HTML дотроо text-ний өнгө и baseline энэ тэгээд маш олон одоо энэ HTML 5-ыг анх сурч байгаа нь бүтээс бүхэл зүйлсийг ийм байж байна. Одоо энэ rectangle бидний хийж байгаа энэ circle яаж зурх вэ? Дугуй төрсийг хагас дугуй зөвөр янз янзын дүрс. Тэгээ та нар түрүүн би үзсэн хан актем юм жанаа. Бид дор JavaScript юм ачид үү. Энд та зөндөө сайн хаа сайжруулж байгаа гэдэг надад чинь. Миний хувьд бол энэ хан JavaScript
vektör matematik, matrix matematik nitesi içi dediğimizi tuttuşta. Тэгээд бид одоо энэ begin path гэдэг командыг ашиглаж үзье. Эхлээд энэ хүрээлэл бид нар одоо эхэлсэн эндээс эхэлж сурж байна гэдэг хэлж байгаа гэсэн үг. Энэ function-ыг бодчихсон боллоо. Тэгээд stroke save дараагийн хоёр дахь юугаа эндээс дахиад хийх гэсэн үг. Stroke save одоо харж байгаа. Эндээс дахиад шинээр эхэлж сурах гэж байгаа гэсэн үг. Тэгээд энэ эхнийх нь болохоор дан stroke дараа нь бүх юм тэгээд команд бас нэг нэг хэлгээд програмын дээрээсээ доош уншдаг байгаа. Эхлээд нэг нэг юм уу, хоёр юм уу, гурав юм уу гэдэг ингээд дээрээсээ доош уншна гэсэн үг. Хэрвээ энд одоо шил x, y, y-г урт өндөр гэж хэлсэн байна. Энийгээ бид нэгнийхээ доор биччих юм бол үүний дээр x гэдэг мэн байхгүй. Энэ function маань одоо ажиллахгүй гэсэн үг. Одоо тэгээ харъя. Үүндээ бид бүх юм ажиллах болчихчих. Яг эрэг mouse error-д inspect консоль гарах юм бол reference x is not defined гэж нэг 11 дэх мөрөн дээр хэлчих. 11 дэх мөр гэж энэ код нь ялдаг. Одоо энэ жишээ бидний энэ код JS гэдэг файл маань энд харагдаж байна. 11 дэх мөр яг энд. Энд x гэдэг би ойлгохгүй байна. Яг үндсэндээ бол энэ юу гэж хэлэх гээд байна гэхээр компьютер маань x гэж юм бай. Жин ама rectangle зураадах гэдэг. Тэгээд x дээр зураах гэе. X гэж юм би ойлгохгүй юм гэсэн л утгатай байлж байгаа. Тэгэхээр эдгээр нь дээр нь тань гэсэн үг. Одоо энэ мань x гэж юу вэ гэдэг мэдтсэн. X, y, урт өндөр гэд. Одоо энэ мань зүгээр ажиллана гэсэн үг. Алдаа мань л олцсон. Тэгээд одоо begin path гэж ихнийхээ юу зурж эхэлж чад хоёр дахь юугаа зурхтаа би энэ begin path. Тэгээд хоёр дахь зурч чинь нэрээ би энэ line гэдэг юм дээр тавьчих юм бол энэ маань одоо хоёр юу хоёлаа орно гэж чи хоёр үү юм. Хоёр дөрвөл чинь маань хоёрд нэг нэг хэл тавна гэсэн. Өөр бас нэг юм нэмж хэлэхэд одоо би энд хоёр дөрвөл чинь зурж чинь гэхдээ бид энд нэг юм одоо ажиллаж үзье тэгэхээр эхлээд энэ нэлээд дотор юм ялгаад окей. Гэвч энэ шиг л байна. Тэгээд энэ хоёр дахь дөрвөлжингээ би арай том болгохыг хүсэж байна. Тэгэхээр урт өндрийг одоо нэмнэ гэсэн үг. Урт нь 250 өндөр нь 300 гэсэн. А тэгээ нэг жоохон дээш лүүд гээгэр гэдэг нэг юм нэрлэгдсэн юм нэгний насч. А яг тэр нэг юм 50. Тэгээд refresh. Одоо энэ миний эхний дөрвөлжин маань энэ энд одоо яаж байгаа эхлээд. За энэ видео маань бас 20 минутын видео болох нь. Энэ шигээ бид эхлээд энэ 220 явуулсан. Дараа нь зэрэг өнгөөр зурлаа. Доошогоо бид 100 явуулаад тэгээд 55-ын өндөртэй тэгээд энэ нь бол 200-ын орттай ийм дөрвөлжин тэгш анц зурсан байгаа. Дараа хоёр дахь нь болохоор бид эхний өндөр дээрээ эхний байсан энэ зэрэг эсвэл өндөр тэрэн дээр би өөрийнх нь өндрийг нэмээд энэ зэрэг болгочихж байгаа. Тэгэд дараа нь энэ зэрэг дээр би 20-ыг нэмээд дараагийнхаа дөрвөлжин зарсан. Яг одоо би энд нэг зүйлийг харуулж өгсөж байна. Хэрэв бид энд одоо хасах гэж юу болохыг харъя. Хасах гэж сэвлэж. Одоо энэ өндрийг би одоо яг энэ ихний өндөр нь энэ гүвэр яг давхарлаад зурчихъя гэж одоо жишээлбэл сэнийн доош тол гоорын дүлжин миний хэлж ойлгож авах гэж чинь нэрээ ойлгохгүй яг хаос аваад одоо энэ кодыг харж байгаасан хаос аваад одоо эхнийх эхлээд
нийгэмлэг координат маань 100 байсан, дээрээсээ 100 дахиад нэг альбус чиглэж синхронгүй. Гэтэл энэ маань 100 байсан, энэ өндөр маань y координат. Дараа нь бид өндөр нь 55-тай тэгш өнцөг зурсан. Тэгээ хоёр, тэгээд дараа нь бид энэ ихний y координат маань энд байхад нь бид өөрийнх нь өндөр y дээр өндрийг нэмээд дараагийн y-г шинжилсэн гэсэн үг одоо. Тэр маань энэ цэг дээр ирсэн. Энэ цэг дээр бид нэр 20-ыг нэмээд дараа нь энэ цэг дээр ирсэн. Тэгээ одоо эндээс бид нэр дараагийнхаа тэгш өнцөгийг зурсан байгаа. Гэхдээ бид одоо энд 20-ыг нэмэхгүйгээр одоо энэ мөр кодыг бид хасаа ичих юм бол бид нэр энэ цэг энэ дөрвөлжин маань одоо эндээс ихэл зураг нэс үг энэ иймэрхүү болоод баг зэрэг дээшээ. Тэгээд хэрэв бид энэ өндрийг нэмэхгүйгээр яг энэ хуучин y-ийн 100-аар нь хэвээр нүдэж юм бол яг энд анх байсан цэг дээрээс энэ маань зурагдана гэсэн. Одоо тэгээд энэ кодыг үзчихье. Аха. Одоо та нэг зүйлийг анзаарсан байх гэж бодож байна. Энэ дараалал маань ялгаатай байгаа. Одоо энэ компьютер маань дээрээсээ доош уншдаг гэсэн яг тэрэн шиг адилхан зурагтай бас энэ дараалал нь зурагдчиха. Эхлээд бид энэ дөрвөлжинг зурсан. Гэхдээ энэ дөрвөлжингийн дараа байсан дээрээ энийг давхардаа зурцсан. Хэрэв бид энд өндрийн хуучин байсан одоо y дээр нь 30-ыг нэмээд одоо харъя. Баг зэрэг доош таадаг гэсэн. Тэр энэ ардталт нөгөө дөрвөлжин байна байсаар байгаа. Хэрэв би энэ дөрвөлжингийн зурхаа би дараа нь хоёрт нь тавьчихъя доор нь. Тэгээ рефрешээ гаргах юм бол үпси. Окей. Иште бид нэр энэ y-г буцааж яах хэрэгтэй. Иште y-г маань 100 байсан юм гэж. Оо. Тэгээд энэ line-т энийгаа бас буцаж нэг болох. Stroke color. Ингэж Sophia энэ код буцаад илчилж. За энэ баг зэрэг талбаар эргүүлж байна. Ууслаа. Яг одоо энэ зүгээр нэг нам сэрчсэн нэрээ дээр юм шиг нэг тохиолдолд. Зоо. Зоон тав. Зоон зоо. Энэ баг зэрэг шат энэ ихний бигийн патгад нэхний строк фил гэдэг одоо нэхний бидний улаан юугаар зурсан одоо энэ тэгш өнцөгт хоёр дахь зурагтаа бид буцаагаад энэ одоо бүрэнийхээ бүрэнийг буцаагаад нэг болгоод строк колор одоо энэ бүрэмийн цэгрэмгтэй байгаа бид ногоон өнгөт болгочихъя тэргийн тэгээд энэ яг одоо энэ дэр байсан дараа давхардаг адилхан өгчийг x-ийг координат нь урт үрийн нь болохоор арай баг урт нь 100 өндөр нь 50 тэгээд чи green гэдэг нь жоохон улаан дээрээс тийм сайн харагдахгүй байна. Яагаад улаан дээр одоо black үндэ энэ мэн одоо энд байсаар л хоёр нэг баг зэрэг доошлуулад 120 одоо би энэ тоог нэмээд засаа тааруулъя танарт. Одоо энэ харж байгаа 250 300 одоо 245 энэ тоог л тарья. За нэг 140 анимашн ч гэсэн яг үн шиг л одоо эднэрийн хөдөлгөж анимашн хийдэг байгаа. Одоо энийг баг гэдэг компьютер арай хурдтай юм гэсэн үг юм уу? Миний жаас. Тэгэхээр бид нэг зүйлээр дагаал маань ялгаатай байх нь гэдгийг сайн ойлгож авсан. Тэгээд код маань дээрээсээ доош уншдаг. Тэгээд зурагтаа бас дараал маань чухал гэдгийг мэдчих жаалаа. Тэгээд одоо энийг эхний дөрвөлжингээ одоо энэ эхний дөрвөлжин маань энэ жижигхэн хар энэ дөрвөлжин
Тэмээнийн нь одоо одоо хоёр дахь дүрэлж ингээд би доор нь тавьчих. Тэгээ арах юм бол нөгөө тэн дээр нь гадчих. Тэгэхээр ихэд зурсан ардаа зурагдаад тэгээ дээрээс нь хоёр сүүл зурсан дээр нь давхарлаа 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 зураад байгаа гэсэн. Тэгэхээр дараалал маань чухал байх нь. Аа тэгээд параграмын дээрээсээ доош уншдаг байх нь. Тэгээд энэ команд гэж яриад синий санкшн гэж нэрлэдэг. Миний чадрыг бит line stroke line юу line width stroke style fill style гэдэг fill гэдэг командыг одоо function үүдийг үзлээ. Надад дараагийн хичээлдээ уулзлаа шүү дээ. Thanks for watching.